따따 뭐노? 뭔가요? 아! 막슨 어려운 것들 그게 기슨 기노가 다지? 화른다? 으쌰쌰이 화소드다! 암질트구씨 왜 화나 걸렸지? 아마로 이럴 때 하라실 거면 돼? 하라 하라 자, 오케이 비친 해 자, 오케이 이렇게 Цоврал алуурчны гарт ихнэр хүүхдүүдэд алдсан эр хөгжлийн бэрхшээлтэй ганц хөгөө болохоор сэтгэхийн асуудалтай эмэгтэйтэй хол замд гарна. Оо, маш. Энэ ч алдсан юм уу? Асуулт зүйлээ. Энэ солонгос хэм юм уу? Аа. Аа. Яа на, яа хоолгүй. За. Зачи болчихно. Би боожог хөшөлтэйгээ. Энд зүү. Эвэр арай мөнийх level юм бодсоро. Хамт таа бол юм уу те. Үгүй ээ. Ми анаа гэсэн би. Түүс 10 жилдээ ч жоол болдгоос. Хөөрөнд. Немогийн ирэлт. Oh my god. Тата. Муну. Мунга. Энд тэ амар тойргоор байна тий. Би ихлэд яг нэг тийм амар шиг юм экшн төрлийн кино юм л гэж хэлсэн чи. Гэт юм. Би тэр юм уу бүтэн үзчих үзээгүй. О ямар тэнэр юм бэ? Тэр юм юу? Би бүр амар сэтгэн драм драм юу вэ? Here's Johnny. Сэтгэн асуудал гэдэг чинь нөгөө доороо чи өөрөө нөгөө ой санамжаа богино хугацаанд алддаг өвчтэйс аахгүй. Тэгээд нөгөө хүүхдэн далаад алга болоод. Окей. За 1-0. Гэр бүлийн хүчрхийлэл дарамт дор 10 жил амьдарсан хүү танихгүй сахалтай авраг эриг дагаж явна. Юу хийвэ? Энэ юу юм таахгүй бол би бүр амар гайх гээд байна. Тийм үү яа би тэнийг баг. Чи ч одоо фенмен нэг гэдэг. Оо яа. Дахиад хэлтэй. Га. Оро. Сайн. Би Harry Potter гэж хэлчихсэн. Хутлаа яриад. Оо, ямар тэний. Яагаад? Harry Potter ч нөгөө нэг ээж нь ээж авна багтны үед болоод тэр нэг Harry гэж бичихчихэ. Авах хахтаа өргүүлээд нөгөө нэг авах хах гэж амар ялгуурлаж гадуурхдаг. Тэгээд нэг үдер гинт нөгөө нэг Hogwarts-аас нөгөө нэг хин ирдэг, аахгүй. Сахалтай. Аа. Яа, өөр амар тайлбартай юм би боров юм. Чи бүр зорж байна. Боров. Хоёр. Нэг. Яа. Үгүй ээ сай төвшөө хийн төгөөг бол би бүр бас л юу хэлээ гэж бодсон юм шүү дээ. Үгүй ээ чи Potter хийд мэдгээд сүулт нөгөө ойр хэдэн жилийн ойд нь зориулдаг нөгөө зориулж гэнэ гарсан шүү дээ. Ярьсантай. Тэр юм дээр өөлч юм хэлээдсэн юм шүү дээ. Яах вэ? Яах вэ? Harry Potter-ийн бүх ангийн хоёлаа цугалж байгаа ч дээ. Тэсэлтэй. Тэдэ чи яг ингэ тойр утгаар нь бодсон юм шууд ингэ шууд утгаар нь бодохгүй. Би харин тойр утгаар нь бодоод Harry Potter-ийг бичиж гээсэн. Тэг бичихгүй яасан юм бүрэг гээ зурц бүрэг гээ юу юм? Юу юм тэнэг чи? Бүрэг би гайхлаа шүү дээ бүрэг юм. Мэдэхгүй байна гэсэн. За окей. Үргэлж нүцгэн явдаг том үйлдвэрийн хоёр ажилтан цэцэрлэгийн насны хүүхдийг гэрээс нь холдуулж ирэх баригчдаас зүгтаана. Чи бүр олцсон юм аа. Энд зурхгүй чи зүгээр нэрэл бичлээ ямар хэцүү вэ? Чи бүр зурэг ураг зураа суугаад. Нөгөө юм л их болов уу гэж шүү. За. 3 2 1 Monster нэр. Ralph юу вэ? Ralph зэ нүцгэн яд байсан. Хөл нүцгэн явдсан шүү дээ. Хоёр нүцгэн эрэхтэй ихэр яаж яасан шалтан гардаг бүгдлэг нэ байх ч үгүй. Тийм учраас мангасуу ямар нэг юм байх хэвээр. Болцсон шүү дээ бичсэн бол. 2 1 Monster суул ноцтой ихтэнсэн тий. Энэ нэг сайдли энэ нэг бүү охины бүү. Намаг бүү гэдэг. Би зургтаа тэр илүү оруулаа. Үргэлж шалдан. Нэр тий тий. Тэснэ тэр ихтэнсэд бүр ингэж машин чинь хамаг хэрэгсэл байгаад. Яа найз нэгэд үлээ. Хин блий хараа. Харин. Ярсан Monster шүү. Маа тий Вазовски. За. Майк Вазовски тайлан гайвуул. Хүн болгон айс бакет чаленжид оролцсон. Хүн болгон дээрээсээ мөртөө усахдаг кино. Аа. Асуусна зүгээр хариултанд толгойд нь орж ирчихээ. Хүн болгон толгой дээр хүүтөө сасгаалдаг.
Дээр үеийн кино гэсэн. Чи чи дээр үеийн. А дээр үеийн кино юм уу? Одоо энэ. Оо бич. Хуу, ярц талтын шүү. Энд гэхдээ буруу хай. Би энийг яг буруу итгэлтэй байна. Зүгээр л би бодож байна. Одоо үл яг байж энийг буу зураатай. Ядарга. Энийг мараа ихсэн үсээ үзег байхад юм. Тийм ба. Тийм л байна шүү. Төшөө хийж байгааг батал би үзег үл. Эсвэл зүгээр л ийм нэр аваад ирлээ за. За. Эргүүлэх үү? Одоо үсчих яахгүй. Оо. За тийм хаяалт чи хараа дараа салонгосын цунами гэдэг юм. Тэр яг хүн болгоны дээр ингээд живдэг болохоор би тийг батчих. Аа! Аа! Хм. Өө тэ би бороо. Би танаа нэг өвцөн байна. Тийм. Би яг ч зөвлөн хэлтэлтэй утгатай болох гэдэг кино юм болов уу гэж бодлоо. Би юу аа тийм аа ингийн үгийг дандаа ингээд алдчихдээ нөгөө компани хийхээ хэрчээх та. Танд ямар нэг ертөнц юм үсвэ? За ингээ энийг тасаад оруулчихъя. Тэнаа гинэ. Тэ эсвэл сочсоо. Аа нэм би. Үзлээ байдэ. Үгүй би чи юугаа яаж хийлцэх вэ? Хөл чи үзчихсэн тийм үзлээ байдэ. Үзчихсэн. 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 Үзлгүй хартай юу ярьдаг. А тийм үү. Яаж хэлээ. Би бүр төшөг сая эсвэл үзэж байгааг бохир наа. За угаасаа тэгвэл. Аа. Тэр өмнө ч амарсаа жисэн. Хэнгэр үзчихсэн зүгээр шаардлага мартал. Чи яг Аа, өөнийг яаж зүтдэг штеп. Хэнгөрийн 3 дараа ингэдэг тэгээд штеп. Нэг мөрчсөн дорцоо тийм. Оо. Яаж бодох вэ? Тэ айсбэг чаллаа. Таник. За бас байж болох юм. Үзээгүй байж байгаа нь өмнө жил үзсэн юм тийм. Тийм байна. Гэтэ сайнгаа сайн бацсан байл тахал гэж. Ямар амир энд чи амир олон хүн хэл үргэлжмөр гэх. Тийм штеп. Тэр чаллаж байгаа кино үү? Айсбэг чаллаж ингэ хүн болгоо ингэ толгод ирээсэ хүтэс асуулаа шүү дээ. Титаникч юм бол яг ингээд тойр утгаар хэрэг ингээд хүн бол ингээд ice bucket challenge руу өөрсдөө орж байгаа байхгүй. Ice bucket challenge хүний дээрээс шүү. Хүн ice bucket challenge-ийн дээрээс. Антист ээ. Үзэг бол үг тэмээс үзээрэй. Цэнэ чамэр муухай явах. А бүгд эсэж шүү байж болно. Ийм байж болно. Ийм байх гон тул та. Үг тэмээс. Оо, дууссан уу? Жанла тодорлоо. Баярлалаа. Төвөөс энэ амар кино үзтээ. Гүй бид тэр цог үздэг байхгүй юулаа. Тэгээд би унтчихтээ. Мандахаа голоос нь унтчихдаг болохоор яалтчих. Баран үйл явдлын ярьсан ч баг одоо сая таахаргүй. Ягаад уурлаа. Хачиг өдрөөр бид уурлаа. За өнөөдөр миний төрсөн өдөр юм байгаа шүү дээ. Би хачих байсан. Өнөөдөр миний. Киноо тааж хорндоо өсөлцгөө. Миний өнөөл. Хамсын үзэд хайртай. Тэгт бас цаг нэрдэг лаа нэрдэг цаг нэрдэг аяга. Нэрдэг лаа нэрдэг дин хаалцад байдаг. Нүгэ нүг. Монтон мансан таартай болсон чинь мангс мангсан буцаа төхөн олцогчээ. Энэ ямар кино вэ? Энэ ямар кино вэ? За чи хараа. За яг чамд ихтэй боломжийг олох юм. Яг л өмнөх үедээ би ялцсан болохоор лаанууд байдаг гэсэн тий. Тэгэхээр хатан дээр зөв. Аа. Ингээч хэлээгш үрсэн сайвлаа мó. Хари Поттером. Дахиад уу? За би хариуллаа шүү. За хариул хариул. Бас ч үсэр. Аратан ба гогц вэ. Апан дэлийн төв. Аа. Мөрийн тавин ярддаг, цаан ярддаг. Цаан ярддаг, цаг нь ярддаг. Зүйл нь мангас нь өөрөө хүм болдог гэх юм. Оо тэгсэн мó. Би лаан ингэж хийсдэг мистик гэж сонсож. Ши ойлгоно ойлгоно гэж. Яасан бэ? Яа, хурц байгаа та. За, за. Гэтэ яг анх ярингууд шууд ойлгомжтой байсан шүү дээ. Одоо хоёр. Энэ канон дээр далай дээрэмцэн гардаг, далай дээрэмцэн муу а
Дала бас тэтгэн нь нисдэггүй хөөхтүү дайдаг аа. Бас нисдэг хөөхтүү дайдаг аа. Дала дайрын чин... Жонни Деппийн дагуултай. Дала дайрын чин нисдэгнэр... Зүхтай зээ, энэ ямар канаа вэ? Дусаа. Канаа вэ? Сайдай, нэг үрэй. Энэ ямар канаа вэ? За ямар канаа? Тусаа, ингэнэ вэ? Чи бүрүн би ариулхал байлаа л дээгсэн. За, алла дэхай чан боломж болгоё. Далайн дээр эмчтэй. А, юу энэ? Нөгөө нэг хаа. Тинкл Белл. Тинкл Беллтэй биш ээ. Нөгөө. Питер Пен. А, Питер Пен ёо. А, би тасласан. Би зүрхлээ тацаа. За, чи хэл. Питер Пен. Шат Делимент Тинкл Беллтэй байлтай ч гэж. Хайлаа чөвчөс билээ. Яасан? Түнд чи царгаад. Тийм миний царгаж байгаа юм байна. Энэ чиний чихэн төрүүлчихэд багш. Питер сайн тасан даа. Питер Пен. Аа. Тааж. Хөөч чи бүүч чи юм шиг байна. Энэ канон дээр хоёр эрэгтэй, хоёр эмэгтэй нэг нохой гардаг. Хоёр нь их иддэг, гурав нь ухаантай. Тэгээд машин дотор аялж байгаад сүнстэй таарсдаг. Энэ канал юм шиг байна. Тэр сүнсний нууцыг тайлдаг. Энэ ямар кино вэ? Scooby Doo. Би батсан байсан. Надаас түр ийм мэдэрч төрсөн. Нөгөө энэ хоёр эмэгтэй нь Marley мэн маань юм лээ. Тэгтэй. Тэгтэй. Ахын дээрлэгийг ажиллах юм бол олох гэдэг юм. Хүн бол хүнээр л багтдаг. Тэгэд аим шиг юм. Нохон ярддаг аа. Кал кал хэлдэг. Би олчлаа. Сүнстэй таардаг. Скуби ду би дуу. Муу юм. Яа, тэр ямар кино вэ? Бас. Уурлаа. Би бүр ухаан орж байгаа тал баг үзчихсэн. Кино байдیں۔ Кино байдیں۔ Нохоны амар том байсан. Бернар шиг шарангийн эзэн нэг юм нохон канттай бодлоготой юм сонио. Ийм үстэй. Scooby Doo бид өөр бодол модол танаал яваал. Тэгээ найзтайгаа явжсэн чинь нохоо нэгсэн тайраал гэснээр эзэн дээр хэлээл. Энэ айгүй хөвчлөг юм байна. Чи надад үзүүлэр. Канон дээр бол гэж юм баггүй мэн. Бүжгэлгүй ойлаа. Кино тав юм. За. Яг нь ял. Айгүй хөвчлөг юм надад. Яна анх ял. За тав дуу. За энэ кино нь болохоор ингээ илүүд л жинтэй байнга ингээ бан шидэж явдаг тогоочийн тухай тэр тогооч нь ингээ өгсөн барсны дараа панда кубанда шарангийн хэлсэн шүү дээ өөртөө шарангийн хойлттай тулгардаг баатар болдог энэ ямар кино вэ кубанда нэг байна кубанда нэг заавал нэг гэж хэлэх ёстой юм бас нэг би төрөл зөв үйлсэн за хатлаа хатлаа зөвөө зөв би хэлсэн шүү дээ би хэлсэн чи ихтэй панда гэсэн шүү дээ би хэлсэн тэр Бисэн гэж юм. Бисэн гэж. Тэр төдөө айгүй сонин шүү би ч юм дээр чөхөө. Тайланд яаж ягаа шарангуус суллагддаг гэж бодож байна. Айгүй сонтой нөгөө нэг ястмэлхийн нөгөө хин багш. Өөрө бараг тайлангийг суллах юма хийдэж штт. Тайланд шарангаас арах чинь гэж шифуд хэлээдсэн чинь шифу нөгөө нэг галууга хэл хөрөг шарангийн харуулыг чангадаг гэж явуулдаг байхгүй. Тэсн чинь нөгөө нэг галуу нь очиж хилээд тэсн чинь өдн унаад өдөр нь тайланд суллагддаг штт. Энэ кино нь болохоор ийм нэг бүтлгүй залуу байдаг. Ийм бамбрууш Teddy Bear-тэй ингээд бүжиглээ яваад байдаг. Тэгэд нэг ийм имид ингээд байнга ингээд загнуулаад явж идэг. Нэг тийм. Мистер Бин. Энэ юм. Yeah. Teddy гинэ. Бас бамбрууш те бамбрууш те. Юу нэр нь юу? Юугаар насан турш гэж байна. Мистер Бэйн. Наймс. Миний үнэхээр би яг ингээд гэртээ ганцаараа үл тохиолгондоо нөө. Гомин даамир дуртай. Гомингаа аваад Мистер Бэйн эсвэл Том Жерри үзэх аваар дуртай. Тэгээд тэгтээ бүр Мистер Бэйн хамгийн дуртай. Ягаад ч юм бүр ингээд гэртээ ганцаараа гоо мэдрэмж амир гоё гэртээ ганцаараа үлх амир дуртай. Тэгээд дээрээс нь Мистер Бэйнийг үзэхээр Мистер Бэйн ч гэсэн гэртээ ганцаарах. Тэг ингээд би тээр ингээд амир гоё хөвчлөлтэй юм шиг санагддаг. Мистер Бэйн өчтөр хөө үзсэн шүү дээ. Ямар амир сонир тохиолдол вэ? Тийм. Та юу нэлээд юу үйдэв? Би заламан төрөллөө. Байлаа. Тэгээ би бас төрөллөө. Ягаад гэвэл өнөөдөр миний өдөр болохоор. Тэгтээ чи төрөллөө. Төрсөн дээр чи билэг шүү. Ер нь бол би бүх үйдээр нэлсэн баха гэж бодож байна. Аа, хоёр дээр Барби ясан багтай хоёроо. Нил бирээр дуудаад яг чи зомби татагаа юм уу? We'll be right back.
ингээд кино таах амар сонирхолтой биш ээ. Байлаа. Үгээд болоо. Амар тийм шинэлэг байлаа гэх юм одоо зөв эможи таах ч юм уу тест болоо киноныхон хэсэг дүрс мүрс гараад кино таадаг. Тиймэрхүү тоглоом яаж удаа гал тоглолтой. Тэгээд энэ бол амар бүр амар сонирхолтой. Тэгээд кино таахын контент дуурж оролцсон баярлалаа гэх хөтөв. Баярлалаа.